Сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо, манай IMS podcast-ийн ээлжид дугаар хэлгээд бэлэн болсон байна. Энэ удаагийн зочноор анагаах ухааны хүрээлэнгийн эрдэм шинжилгээний төв лабораторийн эрдэм шинжилгээний ажилтан, бие онгоох судлаач, иммунологч, анагаах ухааны магистр Хулан Гүрж оролцуулж байна. Энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр өнөөдөр лабораторийн шинжилгээ өгөхдөө анхаарах зүйлийн талаар ярилцсанаа. За лабораторийн шинжилгээ гэдэг нь ер нь юу хэлээд байна вэ те? Ямар шинжилгээнүүд үүнд багтдаг юм болоо? За лабораторийн шинжилгээ нь гэдэг нь эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд маш чухал үүрэг гүйцэтгэдэг. За одоогоор бол Монгол улсад маш олон төрлийн шинжилгээнүүд хийгдэж байна. За үүнд бол цэсний дэлгэрэнгүй шинжилгээ, биохим, иммунолог, бактериолог, молекул биолог зэрэг олон төрлийн шинжилгээнүүд хийгдэж байгаа. За лабораторийн шинжилгээ нь ямар үе шаттайгаар явагддаг вэ? За лабораторийн шинжилгээ нь ерөнхийдөө 4 үе шаттай явагддаг. За нэгдүгээрт нь шинжилгээний өмнөх үе шат. Энд нь бол тухайн үйлчлүүлэгчдийг шинжилгээнд бэлтгэхээс эхлээд сорьц заавах, хадгалах, тээвэрлэх, боловсруулах зэрэг үе шатууд нь энэ шатанд орно. За хоёр дахь нь болохоор яг шинжилгээ хийх анализын үе шат гэж нэрлэж байгаа. Энд нь бол технологийн олон шалбараар дамжуулан хийгдэх буюу одоо нэг ёсны процедурын үе шатыг хэлнэ. За гурав дахь нь болохоор үр дүнг мэдээлэх үе шат. За бид шинжилгээгээ хийгээд хариуг гаргаад үйлчлүүлэгчид мэдээлэх үе шатыг нэрлэж байгаа. За хамгийн сүүлийнх нь бол маш чухал үе шатуудын нэг. Энэ нь бол үр дүнгийн хяналт шинжилгээ хийх. Тухайн лаборатори маань бол чанарын гадаад болон дотоод хяналт хийх үе шат. За дотоод хяналт гэдэг нь бол юу юм бэ гэвэл тухайн лабораторийн өдөр тутмын хяналтыг хийлээд байгаа. Жишээлбэл сорьц заавах, хадгалах, тээвэрлэлт, лаборатори шинжилгээний урсгалын зөв зохион байгуулалт, тоног төхөөрөмж, уруулж онцлогын хяналт зэрэг нэмэлт хяналтуудыг өдөр тутамдаа хийх юм аа. За харин гадаад хяналт нь болохоор эрх бүхий юм хөндлөнгийн байгууллага нь лабораториудыг хяналтын сорьцоор ханган гарсан хариунд нь үнэлгээ болон дүгнэлт өгөх үйл ажиллагааг нэрлэдэг байгаа юм. Ерөнхийдөө бол чанарын гадаад болон дотоод хяналт нь тухайн лабораторийг үнэж дүгнэх тийм маш том шалгуур болж өгдөг байгаа. За тэгэхээр ер нь лабораторийн шинжилгээний тусламжтайгаар юуг тодорхойлж болох вэ? За лабораторийн шинжилгээ маань болохоор бидэнд маш олон мэдээллүүдийг өгдөг. Жишээлбэл бид өвчтний шалтгааныг нь тодорхойлж болно. Өвчний оншийг батлах болон өгөөсгөх, өвчний үе шатыг тогтооно. Тэгээд эмчилгээний хяналт хийх мөн урьдчилан сэргийлэх зорилгоор лабораторийн шинжилгээг өгдөг. За ер нь одоо шинжилгээ өгөхдөө хүмүүс юуг анхаарах хэрэгтэй гэдэг вэ? Хөвчлэн одоо ард иргэд нэлээ мэддэггүй тийм ээ. Шинжилгээний өмнөх өдөр одоо яах ёстой, биеэ хэрхэн бэлдэх ёстой, юуг хориглох ёстой вэ гэд тэр талаар нэг сайн мэдлэггүй байдаг. Шинжилгээг өгөхөөс 3 хоногийн өмнө буюу нэн ялангуяа шинжилгээг өгөхийн урд өдөр дараах зүйлсийг хориглох шаардлагатай. За үүнд нь бол арх болон кофеин бүхий ундаа, за хоол хүнсний зүйл, энд нь болохоор будагч бодис агуулсан хоол хүнс. За тэгээд амин дэм ууж буй үед ялангуяа витамин С. За тэгээд хангалттай нойр аваагүй байх үед, за мөн стресс, тэгээд хит их дасгал хөдөлгөөн хийсэн, тэгээд мөн жирэмсэн болон сарын тэмдэг ирсэн үед за шинжилгээний өгөх одоо өвчтний тэр байрлалаас зэргээс болж шинжилгээний үр дүнд нөлөөлдөг учраас дараах зүйлсүүдийг бол ер нь шинжилгээг өгөхөөс өмнөх өдөр бол заавалчгүй хориглох шаардлагатай байдаг. Тэгээд эмчийн заавраар зөвлөгөөг даган шинжилгээний бэлтгэлээ зөв хангаж өгөх нь бол тухайн шинжилгээний хариуг илүү үнэн, зөв байх баталгаатай болгодог. За тэгэхээр хоёулаа ерөнхийдөө лабораторийн шинжилгээний ерөнхий мэдээллүүдийг сонсогчдод хүргэлээ. Тэгэхээр хоёулаа одоо шинжилгээнүүдээ тус тусад нь тийм ээ хэрхэн бэлтэх ёстой юм тэр тухай ярилцъя. За цусны дэлгэрэнгүй шинжилгээнд ер нь хэрхэн бэлтэх вэ? За энэ дөрөнд бол дээрх дурдсан зүйлсүүдийг бол шинжилгээ өгөхөөс өмнөх өдөр заавшгүй хориглосон байх шаардлагатай. Цусны шинжилгээг өглөөний 8-аас 10 цагийн хооронд
болон шаардлагатай тохиолдолд хоногийн аль ч үед авах боломжтой байдаг. За цэсний дэлгэрэнгүй шинжилгээ өгөхийн өмнө өлөн эсвэл одоо хөнгөн цайлсан байхад болно. За тэгвэл биохимийн шинжилгээ гэдэг нь одоо ямар шинжилгээ хийж байна те? Одоо энэхүү шинжилгээ хийхдээ юуг анхаарах хэрэгтэй болоо? Цэсний биохимийн шинжилгээ гэдэг нь бол бидний элэг, бөөр, нойр булчирхай зэрэг дотор эрхтний үйл ажиллагааг дүгнэдэг ийм лабораторийн шинжилгээний нэг арга. За түүнээс гадна цэсний биохимийн шинжилгээ нь бол бичил элементүүдийн хэмжээг үнэлэх боломжтой. За бид бол элийн үйл ажиллагаагаа өнлүүлэхийн тулд бид биохимийн шинжилгээ өгдөг. За тэрэн дундаа болвол алаад, асаад, аскорбин фосфатаза, альбумин, нийт ураг, билирубин, гамма глутамин, трансфераза гэдэг зэргээс бид эзний үйл ажиллагаагаа үнэлдэг. За харин бөөрийн үйл ажиллагааг бид үнэлэхийн тулд креатинин, шийсний хүчил, цэсний мочивын зэргээр үнэлдэг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол биохимийн шинжилгээ нь бол маш чухал шинжилгээнүүдийн нэг бол юм аа. За тэгвэл дараагийн шинжилгээ, шээсний шинжилгээ өгөхдөө иргэд манд ер нь хэрхэн бэлдэх вэ? За шээсний шинжилгээ маань бол маш түгээмэл хийгдэх шинжилгээнүүдийн нэг. За бид бол шээсний шинжилгээг өгөхдөө шээсийг зориултын нэг удаагийн ариун савд хийж авчирж өгнө. За энэ савыг бол тухайн лаборатори болон эмнэлгийн байгууллагаас урьдчилж авна. За тэгээд шинжилгээг өгөхийн өмнө бол гадна бэлэг хэрэгтнээ сайтар угаасан байх шаардлагатай. За дараа нь бол шээсний шинжилгээг өгөхийн өмнө шээсний өнгөнд өөрчлөлт өгдөг хоол хүнс хэрэглэж болохгүй. Бодогчлоод загуулсан бүтээгдэхүүнтэй шийдэл хоол хүнсний хүнсний дагаад дунд нь болохоор улаан манжин мэдтэй шээсний өнгөнд өөрчлөлт оруулдаг зүйл. За тэгээд шээсний шинжилгээг бол сорцыг өглөөний өлөн шээсний дунд хэсгээс зориултын бэлтгэж авсан ариун савны 2/1 буюу 100-аас 200 мл орчим шээсийг тусаж авчирч өгнө. За тэгээд шээсний ерөнхий шинжилгээний сорцыг авснаас хойш 2 цагийн дотор лабораторид аль болох хурдан хүргэж өгнө. За ямар нэгэн зүйлээр бохирдуулахгүй, тэгээд мөн хөлдөөхгүй авчрах шаардлагатай. За тэгэхээр ер нь шээсний шинжилгээ өгөх гэж байгаа хүмүүс маань цаанаас бэлдэж ариутгсан ийм савнд заавал өгөх хэрэгтэй байдаг юм байна. Тэгэхгүй бол зарим хүмүүс бас шээсний шинжилгээ өгөхдөө зүгээр ингээд зориултын бус ийм шилэн сокны сав ч юм уу бараг л барай мараны ийм шилэнд хийцэн явж идэг шүү дээ. Тэгэхээр энэ бол хориотой юм байна. Нэг удаагийн ариун савнд бид шээсний шинжилгээгээ өгснөөр тухайн шээс маань бохирдох тухайс сэргийлэн шээсний шинжилгээний хариу үнэн бодтой гарах боломжтой юм аа. За дараагийн шинжилгээ мазокийн шинжилгээний тухай мэдээлэл өгөөч. Ер нь бол эмэгтэйчүүд ер нь байнга л мазокийн шинжилгээ өгдөг тийм ээ. Тэгээд тэр бүрчлэн бас мазокийн шинжилгээнд хэрхэн бэлдэх ёстой вэ? За мазокийн шинжилгээг бол эрэгтэй эмэгтэй хүмүүс харилцан адилгүй өгдөг. За мазокийн шинжилгээ гэдэг нь бол таны шээсний сүв болон өтрээ, умаан хүзүүний сувгаас арчилсаагаад бэлгийн замын ямар нэгэн халдвар төвчин болон бусад ян мөөгөнцөр байгаа эсхийг микроскопт хараад дэлгэрүүлэх тийм дүгнэлт өгдөг шинжилгээний нэг хэлбэр юм. За мазокийн шинжилгээг өгөхөөс бэлтгэх үе шат нь бол хүйснээс шалтгаалаад өөр янз байдаг. Эрэгтэйчүүд маань мазокийн шинжилгээг өгөхдөө бэлэг эрхтнийг сайтар угаасан байх шаардлагатай. За тэгээд өглөө нь шийгээгүй ирэх эсвэл шинжилгээ өгөхийн өмнө 2-3 цагийг шийгээгүй байх болно. Тэгээд 24-өөс 48 цаг бэлгийн хастанд ороогүй байх шаардлагатай. За харин эмэгтэйчүүдийн хувьд болвол мөн адилхан шинжилгээ өгөхөөс өмнө 48 цагийн өмнө шүршүрд орохгүй байх. За тэгээд 48 цагийн өмнө бэлгийн хастанд ороогүй байх. Тэгээд мөн тампон, жирэмснээс сэргийлэх эм, эмэгтэйчүүдийн угаалгын шингэн, тос, хөөс, лаз зэрэг зүйлсүүдийг хэрэглээгүй байх шаардлагатай. За тэгээд хамгийн чухал анхааруулах зүйл бол сарын тэмдэг ирсэн үед бол мазокийн шинжилгээг өгөхгүй. За дараагийн шинжилгээ, дааврын шинжилгээ өгөх юуг анхаарах вэ? За
Дааврын шинжилгээг бол өглөө тэгээ бие сэтгэл санааны байдал тайван байгаа үедээ ирж өгөх хүн зүйтэй баг. За тэгээ мөн хүн тайлсан байж болно. Бэлгийн дааврын хэмжээг тодорхойлох үед эмч таны сарын тэмдгийн хүчлэгтэй уялдуулан шинжилгээ өгөх хугацааг тодорхой зааж өгдөг. Тухайлбал поликул сэдэгч даавар, шар биеийн даавар, пролактин, прогестерон, эстрадиол, тестостерон зэрэг дааврын хэмжээг тодорхойлно. За цэрний шинжилгээг ямар хүмүүс өгөх вэ? Мөн анхаарах зүйлс нь юу байдаг вэ? За ерөнхийдөө бол цэрний шинжилгээг зүрийн сэжигтэй шинж тэмдэг илэрсэн тохиолдолд хийгддэг. Хэрвээ та цэрний шинжилгээ өгөх гэж байгаа бол лабораториос урьдчилсан бэлтгэсэн хариуцсан сав авах шаардлагатай. Цэрний шинжилгээг авах хамгийн тохиромжтой цаг бол өглөө эрт байвал зүйтэй. Шинжилгээг өгөхийн өмнө хоол унд идэж болохгүй. Үйлчлүүлэгч маань амаа усаар сайтар угаад цэвэрлэнэ. За тэгээд анцгаагаа гүн аваад толгоогоо бүхэлдэн дээшний күнээс ханиалган цэвийг гаргана. За цэвийг харин ам дотроо ингэж барьж болохгүй. Шууд ингэж хариуцсан тэр цэвэр сав руугаа нөлмөж гаргах хэрэгтэй байгаа. Ер нь үлэн байх хэрэгтэй байна тийм үү? Аха. За өтгөний шинжилгээний талаар бас мэдээлэл өгнө үү? Одоо ер нь иргэдийн дунд хеликобактерийг бол өтгөнөөс авдаг гэдгийг мэдж байгаа. Тэгэд өөр ямар бас өвчнийг өтгөний шинжилгээгээр шинжилж болдог вэ? За сүүлийн үед лабораториудад өтгөнд хеликобактерийг илрүүлэх зорилгоор шинжилгээнүүд хийгдэж байгаа. За мөн өтгөнд бол шимэгч хорхон өндөг илрүүлэх тийм мөн ротавирус, аденовирус, норовирус зэрэг одоо шимэгчүүдийг илрүүлэх зорилгоор бол өтгөнд шинжилгээнүүд хийгддэг байгаа. За сүүлийн үед бол дэлхийд дахинд коронавирус COVID-19 тархаад нэлээд гуудчлаа бараг 2 жил болсон байна. Тэгэхээр манай Монголд ч гэсэн коронавирусыг шүлсэнд илрүүлэх юм шинжилгээг авдаг болоод бас нэлээдгүй хугацаа өнгөрсөн байна. Тэгэхээр коронавирусыг ер нь шүлсэнд илрүүлэх шинжилгээг хэрхэн өгөх ёстой вэ те? Энэ талаар бас мэдээлэл өгөхгүй юу? Дэлхийд дахинд коронавирусын цав тахал тархаад 2 жил болсон байна. Коронавирусыг шүлсэнд илрүүлэх шинжилгээ Монголд нэвтэрсэн талархууштай зүйл юм аа. Шүлсэнд коронавирусын халдварыг илрүүлэх нь бол хамар залгуурын ач тусыг бодвол хэд хэдэн даваа талтай байдаг. За шийдвэр сорь завхад ямар нэгэн мэрэгжилтэн байх шаардлагагүй. Мөн ямар нэгэн зовир, өвдөлт, эрсдэл учрахгүй. За тэгээд мөн шүлсэнд коронавирусыг илрүүлэх нь халдварыг эрт үед нь буюу эхний 7 хоногт онцлох боломжтой. Яагаад гэвэл одоо вирус нь бие махбодод халдварснаар шүлсний бочирхай цоргоны эпителисэд SEE2 рецептор буюу ангидотензин хуургач фермент 2 экспресслэгддэг гэж зарим судалгаан дээр дурдсан байдаг. За тэг мөн шинж тэмдэг нь хөнгөн илэрч байгаа тохиолдолд халдварыг эртэлрүүлэх боломжтой. За тэгээд шүлсэнд коронавирусын халдварыг илрүүлэх шинжилгээнд нуклеин хүчил одоо ялгах буюу эренхий ялгах процесс ингэж байхгүй учраас эдийн засаг болон одоо цаг хугацааны хувьд хэмнэлттэй юм аа. За хэрвээ та коронавирусын шинжилгээг шүлсэнд илрүүлэх гэж байгаа шинжилгээ өгөх гэж байгаа бол шүлс өгөхөөс 30 минутын өмнө ямар нэгэн юм идэж уухгүй, тамхи татах, богц ажиллах, шүд угаах, хан залгах зэргийг бол ашиглаж болохгүй. За эмэгтэйчүүдийн хувьд бол уруулын бодогтой байвал уруулын бодгийг ялгах шаардлагатай. За тэгээд мөн одоо гараа сайн саатар таамдаж угаасан мөн ариутгасан байх шаардлагатай. За тэгээд шүлс өгөхдөө аль болохоор ханиалгахгүй бөгөөд энэ өтгөн цэр салтыг оруулахгүй байхаас анхаарах хэрэгтэй. За шүлсийг ингээ хүчилж гаргахгүй. Хэрвээ таны ядуу шүлс ихээр ингээ ядарахгүй байгаа тохиолдолд одоо шанаа хэсэгт гараар зөөлөн массаж хийж өгснөөр шүлсний ядуулыг нэмэгдүүлж болно. За тэгээд амны хүндэд цугларсан шүлсийг гойжуулан шүлсний таванд гэж цуглуулж хийнэ. За дараагийн шинжилгээ маань хамар залхуурын арчтас гэсэн юм шинжилгээ. Тэгээд энэ шинжилгээг өгөхдөө юуг анхаарах хэрэгтэй вэ? Сүүлийн 2 жил бид нар бол
байнгын л баг хүн болгон л баг хамар дэлгүүрийн арчдсан шинжилгээ өгсөн баг тий. За бид хэдийн дунд өргөн дахаад буй одоо PCR-ийн шинжилгээгээс нэрлэдэг тий. За энэ шинжилгээг бол өгөхдөө бид хэд хэдэн зүйлийг анхаарах шаардлагатай. За ялангуяа шинжилгээ өгөхөөс 2 цагийн өмнө бол хоол идэхгүй, ам хамраа ямар нэгэн зүйлээр зайлахгүй, тэгээд тамиг татахгүй, богц ажиллахгүй, эм уухгүй, мөн хамрын хүндийг сайтар цэвэрлсэн байх шаардлагатай. За ерөнхийдөө хоёлаа нэлээд олон шинжилгээнүүдийн талаар тийм ээ хэрхэн бэлдэх, яах ёстой, яаж явагддаг гэдэг талаар нэлээд сайн мэдээллийг өгч чадлаа. Тэгээд сүүлд нь бас асууж чадаагүй өөр нэмж хэлэх зөвлөмж байвал манай сонсогчдод хэлж өгнө үү? За сүүлийн үед хүмүүсийн дунд коронавирусын төрөвчлөн тестийг эмийн сангаас худалдаж аваад өөрсдөө гэртээ шинжилгээ хийх болсонтой холбоотойгоор зарим нэг нийтлэг алдаанууд ажиглагдаж байна. За коронавирусыг илрүүлэх ер нь 2 төрлийн төрөвчлсөн шинжилгээ байдаг. За нэгдүгээрт нь эсрэг бие илрүүлэх төрөвчлсөн тест. За энэ нь бол танд одоо дархлаа тогтсон байна уугүй юу гэдгийг илэрхийлдэг ийм шинжилгээ. За мөн одоо вакцин хийлгэсэн тохиолдолд бол илэрдэг. За үүнийг нэмж хэлэхэд бол зарим хүмүүс коронавирусын эсрэг бие тэ дархлаа тогтсон байна уугүй юу гэдгийг үзэх тийм шинжилгээний тест авчаад тэр нь ингээд эерэг гарахаар би ингээ халдвар авсан байна гэхдээ мэдээллүүд бол байгаад байгаа байхгүй. Энэ нь бол маш буруу ойлголт юм. Тэгээ харин одоо вакцин хийлгээгүй хүмүүст бол энэ тестний за бид бүхэн сайн мэдж байгаа баг те immunoglobulin G буюу IgG гэсэн одоо хэсгийн зураас нь илэрх юм бол та халдвар аваад идэгсэн байгааг илэрхийлдэг юм. Харин immunoglobulin N IgG N гэсэн хэсэгт нь нэг зураас илэрх юм бол халдварын эртвийг гэж илэрхийлдэг байнамаа. Тэгэхээр та хэрвээ төрөвчлсөн тест өгөх гэж байгаа бол эсрэг биеийн тест байна уу, антигений тест байна уу гэдгээс сайн харж иж өгөх нь маш зөв юм аа. За тэгээд хоёрт нь болохоор антиген буюу эсрэг төрөвч илрүүлэх хурдуучсан онцлог. За энэ нь бол харин бид бүхний хүний амьсгалын замын дээд хэсэгт SARS-CoV-2-гийн одоо өрмөц уургийг чанарын аргаар илрүүлдэг юм арга. Энэ нь бол харин таныг халдвар авсан байна уу, аваагүй байна уу гэдгийг илэрхийлдэг энэ төрөвчлсөн онцлог. Тэ энэ дотор болохоор шүлсник болон хамар залгуурыг одоо маш олон төрлөөр төрөвчлсөн онцлог маань хийгдэж байна. За тэгээд харин та одоо ингээ өөртөө төрөвчлсөн онцлогыг хийгээд эерэг гарах юм бол 2 зураас гарах юм бол та халдвар авсан байна гэдгийг илэрхийлнэ. За гэхдээ шинжилгээний сурцыг буруу авснаас болж хуурамч эерэг болон сөрөг хариу гарах магадлал өндөртэй байдаг. За. Тэгэхээр би тэгээд одоо төрөвчлсөн тестийг эмийн сангаас худалдаж авахдаа за энэ эсрэг төрөгчийг илрүүлэх тест мөн үү? Эсрэг бие илрүүлэх тест үү гэдгийг би тэгэд эмийн санчаасаа ч юм уу те өөрөө ингээ хараад авах боломжтой байгаа. За тэгэхээр манай сонсогчдод зориулаад маш их хэрэгтэй. Тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг өгсөн эрдэм шинжилгээний ажилтан хуландаа маш их баярлалаа. За баярлалаа та бүхэнд ч гэсэн ажлын амжилт хүсье. За ингээд сонсогчдоо дараагийн дугаараар уулзтлаа түр баяртай.